За, бид гурав юу яасан? Нөгөө миний автобусандаа, жижиг автобусандаа суугаад дээшээ өгсөд ирэх газар ирсэн. Тэгээ автобуснасаа буугаад бас дээшээ алхах юм байна бас. Тэгээд энэ нэг сүмд нь ирэхдээ ер нь хөл гуя хасаа ингэж ил гарах гарсан хувцастай гарч болдоггүй юм байна. Тэгээ өмдтэй болд юм уу мэдэхгүй. Ямар ч нэг ийм нэг юбк шиг юм давуу ороогоод ийм юбк шиг маягтай ингэ өмсөөд дээшээ гардаг юм байна. Чи өөрийнхөө ороосон давааг харуул. Манай хоёр урд явж байна. Тэгээ энэ зам нь аймар өгсүүрээ, энэ уулын дээр л юм байна ер нь бол. Тэгээ уг нь заяа. А, эндээс харагдахгүй байна. Тэгээ за яг би гурав ингэ явж байна. First, little bit. Oh my God. Open your head. Толгой дээр нэг юм цацдаг юм байна энэ одоо. And stand here. Цацсан. The ticket, please. Яах юм бол? Ялаана. I need to stamp the ticket. Энэ урд талд нь биш, энэ урд талд нь. Энэ чинь хүмүүс ингэ байж идэм. Аа, хаалга нэр юм бах та. Тийм л шүү дээ. Үгүй юм шиг байна. Биш байна да. Ticket хааш юм гэж. А, би хармаанд байгаа юм байна. Байж байгаа. За. За, би энэ чинь хармаанд өгцөгдөх. Йоо, энийг ингэж юм биш. жоохон онгойлгосон чинь ямар гоё. Салхитай гоё цэвэрлжэр юм бэ. Yeah, here. Аа, энэ л юм биш дээ ерөөсөө. Thank you. Stamp. А, юу нэг хаана юм болоо? Чи асуумаар байна. Юу нь? Яг үндсэн хаалга нь. Тэр гэсэн шүү дээ. This is gate of heaven, right? Аа. You have the waiting for it. You have queue number. Your queue number. Ah, 330. Queue number for the picture there. You have the waiting for this. Аа. Аа, оочирлож байгаа юм байна тий. Оочирч зураг. Аа, юу юм бэ? You want to do this like this? Одоо энэ нэг ticket авсан байхгүй. Ticket ээс гадна нэг юм Ah, nice. аа, оочрын дугаар юм байна. Энэ 330 гэсэн. Бас юм оочрын дугаар авд юм байна. Ah, later if you run Balinese passport, I tell. I Гэтэ ямар гоё. Тэгээ ер нь бол яг нөгөө нэг Деважингийн хаалга дээр ирсэн юм байна. Ah. Ерөөсөө энэ юм байна. Би өшөө дээшээ өгсөөд орой дээр нь гарах юм болоо гэсэн Аа, чинь no үгүй юм байна. thank you. Одоо тэр миний Аа, харагдаж байгаа тийчээ хүмүүс зураг авах болоод байна. Тэгээ манайх ч угаасаа 330 дугаар болохоор дугаараар нь дуудсаар байгаад хэзээ 330-ыг дуудана. Тэр үед нь угаасаа юу ах юм бэ? Бид гурав зураг авах болох юм байна. Тийм байна. Хоёр ч юм уу. Аа, тэгээ энэ дээшээ шатаар гоё өгч болд юм биш тийм гурван шатаар. Харин тий. Би тэгээ энэ бас айгүй гоё юм аа энэ тэгээд. Айгүй сүртэй юм аа тэгээд. Байж юм Тэгээ энэ шатны хоёр талаар явж байгаа энэ Бэлэгтэй наа чи оочиртой болоогүй. Аа, юу гэм. Энэ хүмүүс ингээ нэг нэгээрээ явж байгаа. Угаасаа лууны дүрсийг ингээд Оочиртой. гаргасан юм. Лууны дүрсэн доошоо явж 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 байгаад тэгээ энэ болохоор дууны толгойнууд 338 гэсэн шүү дээ. хэтэм өмссөн луунууд байна. Ааха. Их сүртэй юм байна оо. Гоё л юм байна бас. Содон. Урд нь ийм харж байгаа болохоор. Тэгээ шатныхаа хоёр талаар ингээд баахан одоо юу юм бэ? Бурхдууд юм уу эсвэл ингээд нөгөө хамгаалагч нар юм уу? Баахан домгийн л юмнууд байгаа шүү. Take number first. Аа, okay. Шашинтай холбоотой домгийн л юм байгаа шүү. Ah, no number. Аа, okay. Манай хоёр хайц. Аа, тэнцээ зогсож тий. Гэтэ Included. миний хүн галт уулын нэр юу вэ? Volcano-гийн name. You mean which exploded in 1993? Биш биш. Энэ volcano-гийн name нь юу вэ? This one, Энэ volcano гэж шүү дээ. The volcano. Тий. Mount Agung. Аа, Агунг тий. Агунг тий. Гүнүнг Агунг нэртэй галт уул яг тэр хаалганы тэр цаа нэлээн цаана тэр үүлэн дунд яаж яхад нь азгүй царайлаад Үүлтэй байна тий. үүлтэй байж таарлаа. Тэрээс үүлгүй байсан бол энэ галт уул нь маш сүрлэг юм байна лээ. Айгүй гоё харагдсан юм билээ. Okay. Тэгээ энэ галт уул нь угаас идэвхтэй галт уулын тоонд тооцогдсон юм билээ. За, нэг өөрийгөө харуулж байгаа яриад. Тэгээ энэ чи гоё юм байна өө. Энэ шатаар нь дээшээ өгсөж болд юм болоо. Шатаар нь дээшээ өгсөж болдог бол би шатаар дээшээ бас гаръя гэж бодож байна. Тэгээ эргэн тойрондоо бас гоё юутай юм байна да. Is this just the balcony? А, энэ засвартай байгаа юм байна. Энэ гар өврөөр нь гарч болд юм болоо. We'll go, let's go, Awa. Ишгэгийн юпг нэг иймэрхүү өнгөтэй. Бэлэгтийн юпг нэг иймэрхүү өнгөтэй. Миний юпг. Ээ бурхан. Eh, бурхан, my daddy's is completely pink. Зураг авахулна гэдэг ах чи ийм гарч юу бүх. Яагаад болохгүй гэж ер нь. Яагаад болохгүй гэж те. Би нэг юм ягаан өнгөтэй юбка авсан чи ишгээ чи одоо болоо чи одоо яг ижил үс гей шиг харагдаад байна мэн гэл. Үгүй зүгээр яагаад болдгүй юм тийм биз дээ. Бид гурав юу яаж байна? 330 дугаараа хүлээгээ сууж байна. Одоо 302 явж байгаа шиг байна. Тэг хүмүүс зураг авахуулаад байж лээ. Тэг энэ ч нэг юм сарвч шиг юмтай юм байна. Өөрсдийнхөө утсыг өгөх юм биш те? А тийм үү. Тэгээ тэр доор нь хүлээгээл. Тэр доор нь хүлээгээ сууж байна. Actually, the gate looks like this. Юу яад юм бэ? Миний юу байна уу? Энэ чинь дотроо орохдоо 70 мянгыг төлөөд орох юм байна. Намайг бичиж гин үү? Үгүй юу? Тийм бичиж байна. Тэгээ 70 мянга төлж орчоод дугаар авах юм байна. Одоо чинь манайх 330 байгаа шүү дээ, тий. Тэгээд энд хүн нь угаасаа дугаарыг дуудаад зургийг авд юм байна. Өөрсдийнх нь утсаар зургийг авчт юм байна. Тэгээ одоо нэг 302 3 дээр явж байна. Бид хэд А тэр доороос авсан билетний үнэнд зураг чинь багтсан юм байна тий. Тийм, энэ бас багтдаг юм байна. Бид нар энийг бас тусдаа түрээслэх юм байх гэж бодсон тий. Тэгсэн чинь шууд билетэндээ. Өмдтөө бол өмдтөө байсан ч өмсдөг юм байна тий. Ер нь бүгд л өмсөх ёстой юм. Өмдтэй байсан хүмүүс өмссөн байна. Би ч өмдтөө бол гайгүй орчихдог юм бол гэсэн чи үгүй. Угаасаа нөгөө билет зардаг хэсэг дээр нь шууд аваад өмс гэдгсэн тий. Тэгсэн тий. Тэгээд энэ чи одоо зураг авахулж байна хүмүүст. Иймэрхүү маягтай. Дурсгалын зураг. Бодит адил нэг юм л байна да тий. Энэ зураг авч байгаа нь юу хаад юм бэ? За дараагийн пост чи юу вэ? Дараагийн пост чи юу вэ л гэдэг юм бэ. Зураг авч байгаа нь энэ чи. Тийм сууцсан. Толгойдоо бор алчуур яац уяцсан байгаа. Тэгээ хүнийх нь өөр өөрийнх нь утсаар авд юм байна. Тэр утасны ард барьсан байгаа дөрвөлжин харим болохоор толь юм байна. Тэгээ ингээ зургийг авд. За тэгээ энэ хавар угаасаа бах л очод дараалан хүлээсэн л хүмүүс юм тэгээд өөр ч юмгүй дээ. Ийм л юм байна гэж. Тэг яг хоо энэ зураг нь бол үнэхээр гоё гард юм байна тий. За манай зураг авах хэлж. Тэгээ хажуудаа тавьчихна. Камера бариад нь хаалгаар нь цааш юу харуулдаг. За окей. Оба. За.